Ариун дөргийн эрх мэдэгчтэй за өнөөдөр Пүрүү гариг за Пүрүү гаригийн 19:30 минутаас асуулт асууй нэвтрүүлэг маань үзэж та бүхэнд хүрдэг. Өнөөдөр бид асуулт асууй нэвтрүүлгийнхаа одоо яг өнгөрсөн 7 өнөخت болвол яг зочноо танилцуулж хүргэсэн байгаа. Ингээд Тээвэр Атсамын газрын дарга инх зөрөг танаас асуусан одоо асуултуудыг тавья. Тэг юуны өмнө оройн мэдүргээс. За оройн мэдүргээ. За асуулт асууй нэвтрүүлгээр дамжуулж одоо үзэгчт маань Эрдэнэ хотын иргэд маань тухайн одоо өөрийнхөө салбарын одоо тий үйл ажиллагаатай холбоотой асуултыг бол асуудаг юм уламжлалыг энэ асуулт асууй нэвтрүүлэг маань бол хүргэж ирсэн. Дээд мөн тодруулж хэлэх юм бол энэ Эрдэнэ хотын мэдээ мэдээллийн Эрдэнэ инфо сайтаар дамжуулж үзэгчт маань бас одоо тий энэ асуултуудыг бол тавьсан байгаа гэдэг хэлье. За ингээд нийтдээ за маш олон асуултууд ирсэн байгаа. Үндэс төвөрлөд бол яг нөгөө нэг санаатай байсан асуултуудаас нь яриа гаргах хэрэгтэй гэж бодож байна л да. Ер нь Орхон аймагт Тээвэр Атсамын газрын үйл ажиллагаа өнөөдөр яг ямар түвшинд явж байгаа юм? Ер нь та ажлаа авснаас хойш энэ автобусны зогсоол, эмх цамраагүй зогсоолуудын асуудлыг маш нааштайгаар шийдвэрлэж өгнө гэсэн өнөөдрийг хүртэл бас байхгүй байна гэсэн юм асуултыг бол маш олон иргэд тавьжсэн л да. Ялангуяа гэр хорооллын иргэдийн хувьд энэ асуултыг тавьсан байх гэж бодож байна. За сайн бацхан уу. Энэ орой минь төргий. За Орхон аймгийн Тээвэр Атсамын газрын үйл ажиллагаа одоогор хэмээн явагдаж байна гэж би үзэж байна. За намайг энэ албыг авахд бол авсан дараа би иргэдэд мэдээлэл хийжсэн. 2015 оноос бол нийтийн тээврийн маань тээврэлж яваа. Тээврийн хэрэгслүүд маань тэг он насчлалтаараа бол хасагтаад 15 оноос бол микроавтобуснууд маань энэ тээврэлтийг гүйцэтгэж чадхаа болж эхлэх нэ. 15 он гэхэд бол бид нэр дараагийн шийдлүүдтэй гаргаж шийдтсэн байхгүй болохгүй нэ гэдэг юм шилжилтийн үе бол нэгсэндээ тулгарч ирж гисэн. Ийм байдлаар одоо Тээвэр Атсамын газрын ажил явагдаж байна. Одоо бидний эндээс гаргасан шийдвэр бол засаг одоо дараагийн засаг дарааны мөрийн хөтөлбөрт орсон, бас дээрээс намгийг хөгжүүлэх эдийн засгийн дэд хөтөлбөрт орсон. Автобус том өөр автобусны үйлчлэгийг одоо нэвтрүүлээ ингээд явчих. За автобусны буудлуудын талаар асуусан байна. За Орхон аймагт бол жил болгон тодорхой хэмжээгээр замын ажлууд хийгддэг байсан. За 2014 оноос өмнөх замын ажлууд хийгдэж төлөвлөгдөхдөө дандаа автобусны буудалгүй, зогсоолгүй, зогсоол байсан ч тодорхой цөөн тооны стандартын шаардлага хангадаггүй ийм зогсоолуудтай төлөвлөгдөж хийгдэжсэн. За 2013 онд бол шинчилсэн ажлаар бол одоо хороололт хоёрхан автобусны зогсоолыг одоо хийжсэн 13 онд 14 онд бол өнөөдөр 16 зогсоо автобусны зогсоолыг хийсэн байгаа. За шинээр тийм ээ. Тийм шинээр автобусны зогсоолыг шүүдэрвчтэй. Дээрэс нь 14 онд за аймгийн төлөвлөгөөнд бид нэр 30 автобусны буудлыг шинээр хийхээр санал болгосон байгаа. Бас үйлдвэрийн хамтын ажиллагаанд тодорхой тооны автобусны буудлуудыг бас нэмж хийхээр санал болгосон байгаа. За дээрэс нь нэмж хэлэхэд 14 оны шинэ төлөвлөгдөж хийгдсэн хороололт хийгдсэн автобус бол одоо эхний автобусын автобус дээр бол 8 ширхэг автобусны зогсоолыг шинээр хийгдсэн байгаа. За дулааны үйлрэлт ирэхээр Орхон Аз цаг компани маань 8 автобусны буудлыг сүйдрүүч хийх дулааны үйлрэлт ирэхээр нэмэлтээр одоо сүйдрүүч хийхээр болсноо бид нэр албан бичгээр манай байгууллагт мэдгдсэн байгаа. Дээрэс нь зээлийн 1.3 км-ийн автобус дээр за авторынхаа дүгнэлтээр 4 автобусны буудлыг одоо шинээр нэмж хийж гаргасан байна. За энэ бүхнийг ингээд нэмээ тооцох юм бол нийтдээ Орхон аймагт бол 25-6 автобусны буудал бол 14 онд хийгдсэн байна гэж үзэж байна. Дээрэс нь Үлзий утгын наран компани маань 2 дугаар микрт өөрийнх нь компани санаачлахаар 36 метр урттай автобусны зогсоолыг бас хийж өгсөн байгаа. 12 дугаар сургууль цэцэрлэгийн хажуудалд одоо гаргацсан байгаа. Энэ маань хуучин зогсоолгүй юм талбай байсан. За эдгээр ажлуудыг бол хийсэн байна тэгэхээр. За энэ Эрдэнэ үйлдвэрийн автобус явдаг газраас бусад одоо газрууд дээр буюу автозаммууд дээр маш их халтрааг булгаа үүсч осол аваар их гарах юм аа. Ялангуяа том аварын автобус яваад эхэлчихсэн энэ үед энэ замын цас мөсний цэвэрлэгээ хийгээд осол аваар гарах магадлал өндөртэй энэ замууд дээр хэрхэн тэмдэглэгээ хийх тал дээр замын цэвэрлэгээний газарт ер нь санал гэдэг юм уу ажлуудыг хөргүүлж ивүү гэсэн эдгээд асуулт ирсэн байна. За ер нь бол Орхон аймгийн Тээвэр Атсамын
газар дээр одоо зам арчилтын зардал гэж бол байдгүй. А энэ 2015 оны төсөв дээр бид нар бол санал оруулсан байна. За тодорхой хэмжээний замуудыг одоо эзэмжүүлээд тэр эзэнд нь тодорхой одоо цас орсон үед ч юм уу эсвэл замын хажуугаар шороо үер усны үер болд нь штэ. Энэ үед нь цэвэрлүүлдэг ч юм гэрээтгээр явуулъя гэдэг ийм саналыг бол энэ 15 оны төсөвтөд бид нар оруулсан явж байгаа. Энэ яг яаж батлагдаж гарч ирэхийг бол одоохон хэлж мэдэхгүй байна. За дээрэс нь бид нэр хөдөлмөрийн хилцтэйгээ хамтраад ажилгүй иргэдэг энэ дээр дайчлаад за Эрдэнэ баг дээр бол бид нар нилээдгүй олон ажлыг хийсэн. Замын хажуудлын хөвөөг янзалсан, үерийн усны шууд үг цэвэрлсэн байгаа. За бус бүх багууд дээр тодорхой хэмжээний замын юм арчилгаа цэвэрлэгээнүүдийг бол хийж байгаа. За дээрэс нь хот цогцоллох, тогтцоолох газартаа бид нар хамтран ажилладаг. Хот тогтцоолох газартаа бид нар яг өчигдрийн байдлаар бол энэ санал өгөөд нийтийн тээврийн үйлчилгээ явуулж байгаа. Тодорхой цэгүүд дээр за энэ шороо болно замаас салтруулах гээх энэ материалуудыг асгаж яасан байгаа. Хилгсэн байгаа. А чааштач гэсэн бид нар бол хот тогтцоолох газартаа энэ тал дээр бол хамтраад ажиллана. За Орхон аймаг том уурын автобус явж эхэлсэн хотын соёлыг бий болох дорвитой алхам болсон гэж үзэж байгаа ч асуудал бэрхшээлүүд их байна. Аймгийн зүгээс 850 сая төгрөгийг шийдсэн гэсэн мэдээлэл энэ мөнгө хэн зориулагдаж байгаа хөрөнгө оруулалт юм бэ? Орон нутгийн төсвөөс гарч байгаа мөнгө юм уу? Яагаад энэ 850 сая төгрөгийг өгөхөр алсан юм бол гэж. За ер нь бол нийтийн тээврийн компаниуд маань олон жил одоо нөхөн олгын асуудал тавьдаг боловч шийдэгдэг байгаа. За энэ жил бид нар бол Орхон аймагт том уурын автобус уу юу нийтийн тээврийн үйлчлэлээр яг бодит утгаар нь оруулж ирэй гэж зорилго тавьд явж байгаа. А энэ зорилгын хүрээнд мань төрөөс мань хамгийн том дэмжиж байгаа бодлого нь бол одоо нөхөн олгын асуудлыг шийдэж өгч байгаа. Энэ орон нутгийн төсөөс биш улсын төсөөс батлагдсан юм хөрөнгө байгаа. Тийм учраас бол одоо нийтийн тээврт нөхөн олгоор 2015 оноос олгогдно гэж ойлгож байна. Энэ мань бол төрөөс мань дэмжиж хамгийн том дэмжлэг байх гэж би ойлгож байна. Улсын төсөөс үү? Тийм, улсын төсөөс. За, тээвэр автомын газартай холбоотой байдаг хэсгийг сайн мэдгүй байна. Оншлохооны төвийн дарга Эрдэнэ цут гэдэг хүнтэй холбоотой санал гомдол ирсэн байна л да. Тэгээ ер нь ажлаа яг сайн хийж чадж гин гэж үзэж гин үү? Одоо энэ хүний талаар маш ноцтой мэдээлүүлж гисэн байдсан байна. Тэгээ ер нь энэ хариуцлага гэдэг юм уу хэл шалгалтыг хаанаас тавьд юм бол гэсэн. За Тэр утсамын газартаа бол автоэврийн үндэсний төв бол холбоогүй. А үндэсний төв мөн шууд автоэврийн үндэсний төвдөө Улаанбаатар хотод харьяалагдчих явдаг. Тийм учраас бол тэр утсамын газрын шууд чиглэлд энэ байхгүй байгаа. А улсын байцагч бол тухайн байгууллагын үйл ажиллагаанд бол хяналт шалгалт хийж явдаг. За өнгөрсөн 14 оны үйл ажиллагааны хяналт шалгалтаар тухайн автоэврийн үндэсний төвийн захирал нь мэрэгжлийн бус хүн байна гэдэг ийм шалгалтын дүгнэлт гарсан байсан. А энэ дүгнэлттэй холбоотойгоор тухайн удирдлага нь солигдсон болов уу гэж бодож байна. Тэгээд яг энэ тал хүний ягаар бол үндэсний төв рүү хандах хэрэгтэй. За энэ их ачааллын том аврын автобусууд явхаас гадна микронууд нь явж эхэлж байгаа. Гэхдээ хэд хэдэн одоо баг хороолол руу бол бас одоо хэр нэгний тээврийн үйлчлэгээ нэг л тогтворч өгөхгүй байна гэж юм л да. Тухайлбал бас дээр нь таксины тоо хит өндөр байна. Өдөржин хүн хүлээ зогсож жоох юм алдах хүмүүст бол энэ одоо тий таксинууд бол маш их замраг явж эхэл дуртай машин авч байгаа учраас яг энэ чиглэлээр ажиллаж орлого олж байгаа хүмүүсийн хувьд бол хүндрэл үүсч эхэллээ. Зохицуултыг хаана хийх ёстой юм бэ? Энэ ажлыг ер нь зохицуулж өгөх боломж байна уу гэж. За энэ ажил бол манай яг чиг үүргийн ажил. За тээр утсамын газар төвийн ажил хүлээж аваад бас иргэдэд мэдээлэл хийжсэн санаж байгаа бол за 100 мянган хүн амтай хотод тийм ээ 100 автобус хоёрцоогоор 200 такси явах юм бол нийтийн тээврийн үйлчлэг нь хэвэн явна гэдэг. Яагаад ийм тооцоолгосон гэхээр сууршлын бүсийн хотуудад 1000 хүн тутамд 1 автобус 2 такси явна гэдэг ийм тооцоол байдаг. Энэ тооцооллоор хэрвээ нийт манай хотын тээврийн хэрэгслүүд төлөвлөгдөд явсан бол нийтийн тээврийн автобусны тоо хэвэн хэмжээндээ дээрээс нь таксины тоонууд хэвэн хэмжээнд байгаа. Тэгэхээр одоо энэ дээр манай нийтийн тээврийн автобусны манд тоо хүрэлцээ хангамж нь хүрэлцээгүй байгаа учраас такси гар үйлчлэгээ үзүүлж байгаа энэ иргэдэд одоо эдийн засгийн орон зай үүсэж байгаа. Тийм учраас бол ийм эдийн засгийн орон зай үүсэж байгаа учраас одоо ямар ч иргэн за би гараад машинаараа такси чих юм бол мөнгө болох юм байна
гэдэг ойлголт хамгийн түрүүнд харагдаад байгаа учраас энэ маань маш олон юм төсөлтөй болох энэ нөхцөлийг бүрдүүлж өгдөг. А тийм учраас тээвэр авсан мэн газраас бол нийтийн тээврийн үйлчлэгэнд автобусны үйлчлэгээр дунд болон том хөрөнгө автобусны үйлчлэгийг төлөхөө одоо нэвтрүүлэхээр бодлого тодорхойлоод явж байна да. За энэ тосгоны чиглэлд ер нь л маш олон жил өглөө оройд сургууль цэцэрлэгтээ авахгүй хүмүүс маш их таардаг. Хөдөлгөөн ихсэх үеэр микроавтобус явуулах боломж байдаг юм уу? Хідэн такси даалгаатахад хаячих юм аа гэсэн байна. За энэ бол иргэдийн хэрэгжилж байгаа маш олон санал гомдлын нэг л дээ. Байнга манай тээвэр авсан мянга зэрэг хэрэгдэх гомдол. За бид нэр түрүүн бас би сая ярьсан нийтийн тээврийн маань чиглэлж одоо хотын маань хөдөлгөөн том аврын автобус гэтийн мөн автобусны үйлчлэг юм зөнгөх хэвээр. А энэнийхээ бусд үед бол жижиг тэргүүд явах хэвээр. Тэгээ ингээд бодлогон тодорхой хэмжээнд алдагдсан байсан учраас а энэ чиглэлд бол одоо жижиг тэргээр одоо замлын гэдэг хэлбэрээр энэ нийтийн тээврийн үйлчлэгээ явагдаад байгаа. А тээвэр авцмын газрын зүгээс бол энэ дээр төсөл сонгон шалгаруулалт зарласан. А гэвч одоо тухайн явуулж байгаа аж ахуйн нэгж маань одоо шүүх тантцсан энэ буруу төсөл сонгон шалгаруулалт байна гэж шүүх тантцсан байгаа учраас төр төтгөлцөө зогссон байна. А ер нь бол цааштай энэ чиглэлүүдэд автобус болон бид нар бол одоо микро автобуснаас илүү дунд аврын автобус юм уу том аврын автобусны үйлчлэгийг нэвтрээд явна гэж ойлгож харж байгаа. Bebot компанитай холбоотой хэд хэдэн санал ирсэн байна л да. Bebot компани одоо сүүлийн үед тээвэр авцмын газрын дарга инх зөрөгтэй их холбоо сүлбэтэй ажиллах болжээ. Таны одоо хувийн ашиг сонирхол энэ Bebot компани дээр яваад байна уу гэсэн. За хамаатан нууч гэсэн асуулт байна. За ямар нэгэн байдлаар бол хамаатан байхгүй. Эртнэтд бол одоо миний би одоо ээж аав дүүгийнхээ хамт л амьдэрдэг. Өөр хамаатан бол байхгүй. Яг холын хамаатангууд хоёр хүн айл байгаа. За өөр хамаатан садан байхгүй. Ерөнхийдөө бол байгууллагын үйл ажиллагааг яг надад хамаатан болж байгаа гэдэг нь ойлгохгүй байна. А өмнө нь бол би одоо автын засварын ажил эрхэлдэг байсан. Энэ үедээ бол Bebot компани гараж шиг төрөөсөлж ажиллаж байсан. Иннээс л улбаатай болов уу гэж бодож байна. Тэгэж хардах одоо тийм нэг талтай. Тийм одоо тэнд нөгөө үйлчлэгээ явуулдаг байсан учраас тэнд ажилладаг байсан. Тэр хүний ажилчин болов уу гэдэг ойлголт төрсэн болов уу гэж бодож байна. Энэ эндөө ташаа ойлголт баха. Энэ хот хоорондын том аврын автобустай холбоотой санал 3 үзэгч тавьсан байна л да. Маш их таарч ирж байна. Тэгээд пармаар нь ажилладаг юм болов уугүй гэдгийг хаанаас хянах вэ? Орой Эрдэнтеэс одоо тий маш удаан хугацаагаар нөө автобус маань явж ирж байгаа 8 цаг гарам явж байгаа учраас замдаа маш их таарж ийн соёлгүй хүмүүс үйлчилж ийн одоо бизнесгээд хэлэхэр хурцлаад загнадаг иймэрхүү байдал сүүлийн үед их түгээмэл боллоо. Байнгын үйлчлүүлэгч байгаа маа сэтгэл дундуур байна гэсэн мэн. За хот орондын үйлчлэгээг бол автотэврийн үндэсний том маань ерөнхийдөө Улаанбаатар хотоос хариуцдаг. Орхон аймагт бол тээвэр автосны газар бас хариуцж байгаа. За энэ хүний хувьд бол за тухайн ямар тээврийн хэрэгслэр явшийн номер дугаартай нь гомдлын манай тээвэр авцсан мэн газарт болон улсын байцагт хүрэх юм бол энэ тал дээр арга хэмжээ авнаа. Тухайн иргэн над руу одоо иргэд холбогдоод манай тээвэр авцсан мэн газарт ч юм уу эсвэл 7035-3511 утсанд тэгээ ямар тээврийн хэрэгслэр явшийн юм бэ? Ямар жолооч болон тэгээ үйлчилжсэн хүн тэр харьцааны тогтол арга хэмжээ юм бэ? Энэ талаар бол бодиттой мэдээлэл өгөх юм бол бид нэр энэ дээр арга хэмжээ авнаа. Тэр нөгөө пар нь ажиллахгүй байх даарах гэдэг асуудал дээр тэг бид нэр ер нь бол энэ дээр шалгах үндэстэй бид нэр шалгаад явуулдаг. Яг энэ дээр бол Орхон аймгаас гаргаж байгаа тээврийн хэрэгсэл нь бол цагийн өмнө ирж байрлаад хүмүүсээ суулгасны дараа хөдөлдөг байгаа. Тийм учраас бол тодорхой тээврийн хэрэгслүүд нь шалгах механизмуд нь шалгаад хэвийн үйл ажиллагаатай байдаг. Тухайн иргэнд одоо ямар тээврийн хэрэгсэл таарсан тэрийг өгөх юм бол тэр тээврийн хэрэгслийг шалгаад эргээд яг нөгөө холбогдох хуцаар нь хариу бид нэр өгч болно. За бүсийн онцлогоо мишхний төвийн гол хаалганы хойд талд машины зогсоол замын төгсгөлийн цэг байсан. Одоо цаа талд нь шинэ онцлогын төв баригдсанаара энэ зогсоол арай өөрчлөгдөж байна. Зогсоол дээр үйлчлдэг байсан таксинууд үйлчлүүлэгчдийн машинууд хуучнаараа замынхаа хоёр талд игнэж зогсоод хөдөлгөөн хааж зарим зорчих хэсгийг нэлээ нарийсгаж байна. Энэ дээр одоо хяналт тавьчихъя гэсэн. За энэ дээр манай байгууллагын зүгээс хяналт тавиад ажиллаж байгаа. Дээрээс нь бүсийн онцлогын нэмчлэгийн төв шинээр бүсийн онцлогын төв нээгдэж байгаа. Тэрний таа нь бас тийм Эрдэнэ төлөвлөрийн. Тэнд бас шинээр таксины зогсоол гаргахаар төлөвлөлөд явж байгаа. За үйл ажиллагаа эхлээд ирэхээр тэнд нь шинэ зогсоол нэг гарчих учраас тухайн чиглэлийн одоо замын тэр хөдөлгөөн саат учруулаад байгаа асуудлууд шийдэгч байгаа гэж харж байна.
энэ дээр бол одоо хяналт шалгалт тавья. Таны саналыг хүлээж авлаа. Их залуу шандын чиглэлийн том өөр автобус хэдэн минутын зайтай явж байгаа хянах шаардлага бас байна шүү. Амралтын өдрөөр хэд 2-3 цаг хүлээж авах жишээтэй. Ер нь албад нийтийн тээврийн үйлчилгээ гэр хорооллын багууд дээр иргэд түлхүү авж байгаа шүү дээ. Энийг бас ойлгох хэрэгтэй. Хотын төвийн орчин сууцд бол таксигаар л үйлчлүүлдэг. За. Ер нь нийтийн тээврийн үйлчилгээнд дээр маань одоо иргэдийн зүгээс зөнгөлөх ирж байгаа гомдол бол бугаард компани энэ үйлчилгээтэй холбоотойгоор хүлээгдлэх байна гэдэг гомдлоо зөнгөлөх үйлчилгээтэй ирж байгаа. За энэтэй холбогдуулаад засаг даргаас захирамж гараад ажлын хэсэг бол өнөөдөр газар дээр нь гарч шалгасан байгаа. 15-ны дотор ажлын хэсэг дүгнэлтэд гаргаад засаг дарга танилцуулаад энэ тал дээр бол яаралтай шийдвэрүүд гаргая юм аа. За энэ бас нэг асуулт нь болохоор зарим нэг асуултууд нь бол нэлийн давтсан байсан л да. Энэ ингэсэн байна л да. Одоо энэ аймаг орон нутгууд руу явж байгаа тээврийн хэрэгслүүдийн зогсоол нь яг аль талдаа шийдэгдсэн байгаа вэ? Тэгээд энэ зарим нэг аймагуд руу сүүлийн үед огт машин явах байллоо. Тэгээд зар явуулах боломжийг хаачихсан учраас хаана ямар машин аль аймаг хот руу явах гэж байгааг мэдэх ямарч боломжгүй болж байна. Нэгдсэн сантаа болгож өгөх гэдэг юм уу? Мэдээллээр хангах боломжийг тэр авцмын газраас хийж өгөөч. За. Манай мэдээллийг бол тэр авцмын газрын блогос болон юуны Орхон аймгийн Иргэн хэмээн гэдэг вэбсайтнаас шууд авах боломжтой байгаа. Аль аль чиглэл рүү ямар тээвэрлэлт хийчих гээ. За энэ нээлттэй тавигдсан байгаа. Дээрэс нь аль чиглэлүүд дээр одоо энэ үйлчлэгээ доголдоод байгааг бид нарт бас хэлэхгүй юу? Яг орон нутгийн чиглэлүүдийг гээд нөгөө орхицсан байгаа учраас яг аль чиглэлд нь гэдгийг мэдэхгүй байна. Ерөнхийдөө бол тээвэр авцсан газар Дархан, Булган, Аархангаа, Хөвсгөл зэрэг аймагуудтайгаа холбогдоод бүгднтэй нь бол тодорхой хэмжээний аймагтаа санамж чуч байгуулад ажиллаж байгаа. Хамгийн сүүлд бол Архангай аймагтаа хоорондын тээвэрлэлтийн гэрээ болон санамж чуч байгуулад ажилласан байгаа. За Архангай аймгийн тава бид нэр тээвэр авч байгаа газрууд нь хоорондоо гэрээгүй явжсэн. 14 онд л гэрээгээ байгуулад ямар аж ахуй нэг хоёр талаасаа явуулах уу? Хэд хэдэн аж ахуй нэг явуулах уу? Дээрээс нь цагийн өөрийн одоо юу гэсэн зохицуултгүй байсан. Тэр цагийн өөрийн зохицуултыг тохироод энэ үйлчлэг юм одоо жигдэрсэн гэж ойлгож байгаа. Архангай завхан гэсэн мэс нөгөө юм дээр тэгж ах шигсэн. Чиглэлүүд нь нэг тодорхойгүй огт машин явахгүй байна энэ чиглэлүүд. Том орон автобусыг болох юм уу цаашид үргэлжлүүлээд шинэ автобустай болгоод өөрчлөлөд нэмээд явуулах юм уу гэсэн. За том орон автобусыг бол цаашдаа энэ үйлчлэгэн дээр бол нэмээд явна. За том болон дунд даврын автобус гэж байгаа. Энэ үйлчлэгийг бол цааш нь улам нэмэгдүүлээд явна. Хэрвээ энэ автобусны маань үйлчлэгээ нийтийн тээвэртэй хийм болоод хөвшөөд ирэх юм бол такси үйлчилгээч маань гэсэн гомдондоо ороод нийтийн тээврийн үйлчилгээ маань иргэдэд хэмээ хүрдэг болж ирнэ. Нэмэгдэн гэсэн үг үү? Тийм нэмэгдэн гэсэн үг. Одоо том уурын автобус нэг үйлчилгээ нэмэгдснээр явж байгаагаараа одоо тухайн иргэн маань хороолоосоо имлэг хүрдэг, сум хүрдэг тийм ээ. Дүмэг цах хүрдэг, хүссэн цэвүүдээ бас хүрдэх нь боломж нэмэгдчихэ. Дээрэс нь имлэгээс ч гэдэг юм уу, сумаас ч гэдэг юм уу иргэд маань гараад таксидад юун дээр ирдэг байсан бол тий хүнсний цах дээр ирээд цаашаа тээвэрлэлтэнд хийгээд явдаг байсан бол энэний хооронд бол тэр сум дээрээсээ зөвхөн нийтийн тээвэртэ хамрагдаад гэр таарах боломж нь болов бүрдсэн. Энэ үйлчлэгэнд донд иргэд маань маш их сайшаалтай өгн хандчих. Гэвч яагаад тухайн компани дотоод зохион байгуулалтаас хамаарад энэ хүлээгдэл гэдэг нь маш их байгаа. За юун дэнгсэн байна л да. Сая Эрдэнэт хот маань 14 онд их бүтээн байгуулалт гээд дээр нь ихч мөнгөтэй байсан. Тэр авцсан газар нууцгүй бол хідэн дөрөвний төсөв авч санхуужиж хөрөнгө оруулалтын ажил хийгдсэн болоо. Нэг л дорвитой ажил хийж харагдсангүй дээ. За, тэр авцсан газрын төсвийг одоо нуух шаардлага бол байхгүй. За, 2014 онд тэр авцсан газар ахмадын үйлчлэгээ дээрээ 50 сая төгрөгийн санхуужилт авдаг. Энэ маань ахмадынхаа үйлчлэгээний автобусны жолооч кондукторын цалин. Дээрээс нь тухайн үйлчлэгэнд явдаг тээврийн хэрэгслийн шатхууны зардал гэж байдаг. Дээрээс нь орон нутгийн төсвөөс 60 сая төгрөг төсвөлөгдсөн. Энэ маань бол хүүхд сурагчдын автобусны хөнгөлөлтийн энэ юу гэдэг автобусны үйлчлэгийн зардал гэдэг. За эндээ тэнд үйлчлэгээ үзүүлж байгаа жолооч зохицуулагч багш нарын маань цалин ордог. За өөр санхүүжилт бол тээвэр авцсан газар дээр байдаг.
За улсын төсвөөс 9 орон тоотой. А энэ 9 орон тоон маань цалинч явдаг. Хөрөнгө оруулалт хийгдлээ. Мөнгө төрөө төсүүлж авч яагаад ажилласангүй энэ жил их мөнгөтэй байлаа шүү дээ гэсэн. Тэнд та хариулахгүй. За автосомын нөгөө хөрөнгө оруулалт төрөл энэ гол хөрөнгө оруулалт явагдсан л да. 10 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Энэ маань худалдан авах ажиллагаагаар яваад. А энэ дээр бол тээвэр авто сумын газрын энэ өргөтгөлийнч гэдэг юм уу энэ саналууд нь явсан. А тээвэр авто сумын газар дээр өөрөө худалдан авах ажиллагаа гэж юм уу явуулах юм эрхцээ үндэс байхгүй. Учираас худалдан авах ажиллагаан дээр энэ ажлууд нь хэрэгтэй явагдсан байна. Ер нь бол тээвэр авто сумын газрын юудын одоо санаачилж тавьсан ажлууд маань хөрөнгө оруулалтанд батлагдаж хийгдсэн гэсэн үг үү? Тийм, ерөнхийдөө энэ авто сумын саналууд бол тээвэр авто сумын газараас гарч явдаг. Тийм ээ, энэ санал дээр үндэслэхдээ дараагийн тооцооллууд хийгдэж явдаг. А ерх онд бас тодорхой тооны замуудын явал шинжилтийн ажил хийхээр энэ төсөвтэй бол бид нар санал болгосон явж байгаа. Энд ингэсэн байна л да. Яагаад том уурын автобусыг хувийн хөшлийн компанид өгчихсэн юм бэ? Аймаг уг нь өөрөө бие дааж авч ажилуулна гэж яригдчихсэн шүү дээ. Одоо бол хүмүүс ийм л ойлголттой байна гэж байна. За аймагаас 2013 он 600 сая төгрөг гаргаад нийтийн тээвэр том уурын автобусны үйлчлэгийг нэвтрүүлэхээр шийдвэр гаргасан боловч иргэдийн хурлал дээр хувийн хөвшил шийдвүлээ гэдэг шийдвэр гараад энэ нүгээрээ төсөл сонгон шалгаруулалт зарлаад энэ үйлчлэгээ хувийн хөвшил шилжсэн байна. За. Энэ ер нь их ачааллын үеэр өглөөдөө латус унааны асуудал яригдах юм аа. Тэгээд яг кичээл сургалт харах үеэр шийдгэн бусад үед бол харьцангуй гайгүй байдгаа. Одоо бол натуусанд хөшөө хүмүүс нь үнгүй суучж гин, хүүхдүүд нь үнгүй суучж гин. Нийтэлтэй бол бас сайн ч гэсэн нөгөө талдаа хэцүүл байдаг бах. Ер нь ал энэ хаяа бензин дуусаад зогсчих юм аа. Үнэхээр мөнгөгүй болоод бензингүй болчт юм уу? Бензинийг хаанаас тавьд юм бол гэсэн. За энэ хувийн компани нөгөө үйлчлэгэнд явдаг учраас бол тээвэр авцсан газрын түвшнийх нь асуудал бол шууд хариуцч мэдэхгүй л дээ. Компани цохон байгуулалтын асуудал л баг. Гэтэ ер нь ал том аврын автобусанд одоогор бол нөгөө ахмад настай хүмүүс хүүхдүүд үнгүй өшлүүлж чинь тий. За засаг даргын зөвлөлийн хурлын шийдвэрээр юуны ахмадын автобусны үйлчлэгийг бол том аврын автобусны бугаард компани руу шилжүүлсэн байгаа. За энтэйгээ холбогдуулаад 2014 оны 12 сарыг дуустал ахмадыг бол үнүүд төлбөргүйгээр үйлчлэх эрхийг бол бугаард компани олгоод явчихаа. Тухайн яаж ч чиглэлд байгаа. Бус чиглэлд бол ахмадын автобусны үйлчлэгийг үзүүл явчих. Энэ их цэлуу шандын чиглэл том уурын автобусны нөгөө маш их зайтай явж гин гэжсэн чинь амралтын өдрүүдээр бас харьцангуй зайтай яваад байгаа юм аа гэдс энэ дээр та хариулт. Харин одоо ерөнхийдөө бол тээвэр автобусны газраас тухайн байгууллагт бол одоо ажлын өдрүүдээр бол 10-15 минутын тавтамчтайгаар амралтын өдрүүдээр 20-25 минутын тавтамчтайгаар үйлчлэхийг одоо үүрэг болгосон байгаа. Гэвч одоо тухайн байгууллага одоо цохон байгуулалтаас болоод бол энэ минут төлөвлөгдснөөс бол ид уудах асуудлууд бол байнга байгаа учраас одоо ажлынс гараад ажлын шалгаж байна. Микроавтобусыг дахиад аль аль чиглэлүүдэд явуулахар тусгасан болоо. Одоо яг микро хичнээн хүн хичнээн микроавтобус явж байгаа аль чиглэлд гэж байгаа шүү. За хотын хэмжээнд бол одоо 100 гаруй микроавтобусын үйлчлэгийг явуулж байна. Эрдэнэогийн чиглэлд явж байгаа. А дээрэс нь одоо бид нэр Хөвсгөл 71 гэдэг энэ чиглэлүүдэд явж байгаа. Бус чиглэлүүдэд бол одоо их залуу шандад бол том амрын автобус явж байна. А зээлийн чиглэлд бол замлын хэлбэрийн автобуснууд тосгонд бол одоо замлын хэлбэрээр жижиг тэргүүд үйлчилж байгаа. Зам дээрээ одоо энэ их цас орсон үед хайрга болон давсаа цацаа чи эсвэл даас мос байдгүй юм бол иргэдэг урайлаад гэрээсээ давс авчруулаад зам дээр цацах боломжтой биш үү гэсэн байна. Төгчүүлэх газар таа. Энэ маань нэг отогчлуулах газартай холбогдоод түрүүн би бас хариулсан байгаа. А дээрэс нь иргэдийн санаачлагыг бол бас дэмжиж чинь тийм ээ. А тухайн иргэн маань ойролцоох нэг 50 м-ээр цэвэрлээд ч юм уу. А энд дэ анхаарал хандуулаад давс шороо цацаад байх юм бол бас замын хөдөлгөөнд маш дэмтэй энэ ажил болно. А энэ маань бол иргэдийн маань ухамсарын асуудал байх л гэж би харж байна. Тийм ээ. За Дархан хотод ер нь бол ер нь одоо том аврын автобусны үйлчлэгийн нэлийн жигдэрч гэсэн Эрдэнэтэд одоо хизээ бүрэн мөсөн жигдрээд нэг автайхан болох бол
ухаалаг төлбөрийн үйлчлэгээ энтрийг яриад байгаа ийм хэлбэрт манай аймаг шилжиж болохгүй мó уган соёлтой хотын нэгштэй гэж. За бид нар бол том өвөр автобусыг оруулж ирэхдээ хамгийн түрүүнд тухайн байгууллагт ухаалаг системийг нэвтрүүлнэ гэдэг ийм шаардлагыг тавьсан байгаа. За том өвөр автобус мөн та бүхэн мэдж байгаа бол дотоод камертай тодорхой хэмжээний 2-3 бас хулгай хариг дотор нь гараад илрүүлсэн байгаа. А дээрэс нь өөр GPS системээр хянагддаг байсан. Одоо нөхөн олгорын систем маань энд ороод ирэхээр бол бид нэр ухаалаг системийг одоо зайлшгүй нэвтрүүлнэ. За дээрэс нь GPS системээр тэврийн хэрэгслүүдийг хянадаг. А дээрэс нь төлбөрийн системийг бол ухаалаг энэ цахим картаар нэвтрүүлэх одоо саналуудыг бол боловсруулад явж байна. А ерөнхийд бол 2015 оноос болж өглөө ухаалаг системийг нэвтрүүлье гэдэг чиглэл рүү явчих. За одоо аймагт маань төрөөс маш том дэмжлэг үзүүлээд 850 сая төгрөг нэмэгдсэн. Энэ маань бол одоо Орхон аймгийн нийтийн тээвэр уу юу энэ том аур болон дунд аурын автобусны үйлчлэгийг хэмээн явуулахад бол маш том хөшүүрэг болчих واخа гэж бодож байна. Өөрчлөлтөх واخа гэж байна. Өөрчлөлт нөө энэ бол ийм том хэмжээний дэмжлэг байгаа учраас. За баярлалаа. Ингээд асуулт асуу нэвтрүүлгийн удаагийн зочноор тээвэр хатсамын газар дараа инх зэрэг өргөдө оролцлоо. За үзэгчдээс Эрдэнэ Инфо мэдээллийн сайтаар дамжуулан ирсэн асуулт болгонд би хариултыг нь авч та бүхэнд хүргэлээ. Ингээд асуулт асуу нэвтрүүлгийн удаагийн дугаар өндөрлөж байна. Асуулт асуу нэвтрүүлгийн нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтээ та бүхэн Эрдэнэ Инфо сайтаар дамжуулан илгээх боломжтой юм аа. Ингээд цахим ертөнцид цахим ертөнцөөр дамжуулж та бүхэн өөрсдийнхөө асууж сонирхыг хүссэн тэр асуулт болгоноо. Асуулт асуу нэвтрүүлгээр дамжуулан ирүүлэх боломжийг бас нээж өгсөн байгаа. Ингээд өнөөдрийн асуулт асуу нэвтрүүлэг өндөрлөж байна. Би үзэгчдээс ирсэн бүх асуултанд бас хариултыг авлаа гэж ойлголоо. Тэгээд асуултууданд бол бас тэр атцмын газрын дараагийн их зэрэг хариулт өгсөн баха. Ингээд нэвтрүүлэг өндөрлөж байна. Танд бас баярлалаа хүргэж ирж байна. За баярлалаа. Энэ ийм сайхан нэвтрүүлэгт урж оруулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд иргэдтэй бас уулзуулж тодорхой хэмжээний зөв ойлголт өгөх нь боломжийг бүрдүүлж өгсөнд дахин баярлалаа илэрхийлье. Тэр атцмын газртаа холбоотой санал хүсэлтийг ер нь аль утсаар дамжуул иргэд өгөх боломжтой юм байна. За иргэдийн дунд төгөөмөл байгаа 7035 гэдэг энэ утсаар бол өгсөн санал бол өдөртөө манай тээвэр атцмын газарт хэрэгж байгаа. А дээрэс нь 7035 8992 гэдэг утсаар бол өгч болно. За баярлалаа. Асуулт асуу нэвтрүүлэг өндөрлөж байна. Иргэд 7 оны пүрүү гарагт нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрэх болно. За харин Эрдэнэ Инфо мэдээллийн сайт дээр асуулт асуу нэвтрүүлгийн дараагийн зочны тодорхойлон гарах болон та бүхэн Эрдэнэ Инфо сайтаар дамжуулан асуултаа илгээгээрэй. Баяр та хүргэе.